Өнөөдрийн хамжилгаар өмнө хийснээрээ залах. Өнөөдрийн хамжилгаар бүгдээрээ өмнө хийсэн юмсаа ямар камерт хөрөнгө оруулах тухай ярилцсан. Grande Americano and Grande Cafe Latte. Okay. Мэдээж та медиа контент хийж байгаа бол хамгийн түрүүнд камер хэрэгтэй болно. Камер хөрөнгө оруулахдаа энэ олон хар мянган сонголтуудаас яг ямар камер өөртөө тохирсныг яаж сонгох вэ гэдгийг шийдэхэд маш хэцүү байдаг. Гэхдээ надад энэ бүх сонголтыг нарийсгаж өөртөө хэрэгтэйг олж авах арга байна. Хоёр кофегаар яах гэж байна гэж? Хоёулаа минийх. Тэгэхээр хамгийн нэгдүгээр өөрийнхөө яг ямар контент хийх гэж байгаа вэ гэдгээ тодорхойлсон байх хэрэгтэй. Ямар ниш барьж авах вэ гэдгээ мэддэг байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл камераараа чи ярьцлага хийх юм уу, богино хэмжээний кино хийх юм уу, баримтат кино хийх юм уу, эсвэл зүгээр видео тоглоом стриминг хийх юм уу, влог хийх юм уу, магадгүй хормын зураг эсвэл бичлэг хийх юм уу, хөрөг зураг авах юм уу гэх мэтчлэнгээр яг ямар чиглэлээр контент хийх гэж байгаагаа тодорхойлох хэрэгтэй. Тэгээд түүндээ тохирсон камерыг сонгож авах хэрэгтэй. Харин тэрнээсээ нарийсгаад хоёрдугаарт өөрийнхөө онцлог тохируулсан байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл том оврын том мэргэжлийн камер авах хэрэгтэй юм уу? Эсвэл жижиг байх тусмаа сайн юм уу? Өдөр тутамдаа харьцах уу? Эсвэл үгүй юу? Дуран салтаг байх уу? Эсвэл өөртөө фикс дурантай байх уу? Фото зургандаа сайн уу? Видео зургандаа сайн уу? Гэх мэтчлэнгээр магадгүй бүр бизнесийн зорилгоор ашиглах уу? Эсвэл хоббигийн зорилгоор ашиглах уу? Гэх мэтчлэнгээр тодорхойлоод тэгээд тэрэндээ бас тохируулаад камера өшөө сонголтоо нарийсгаад авч болно. Гуравдугаар гэвэл төсөв буюу боломж болцоогоо харах хэрэгтэй байх. $500 хүртэлх камер авах уу, 1000-аас доош авах уу, эсвэл бүр мөн хамаагүй авах уу гэх зэрэгээ харах хэрэгтэй. Мэдээж хэвчлэн үн мөнгнөөс хамаарат камерын чанар бөгөөд үзүүлэлтүүд нь янз янз байх болно. Гэхдээ хямдхан камераар маш сайн зураг, бичлэг хийж болно гэдгийг тийм мартаарай. Хямд бөгөөд дундаас дээш төвшний чанартай сайн камер авахыг хүсэж байгаа бол магадгүй second hand буюу хүний гамтаа эргэлж исэн хуучин камерыг авч болно. Эсвэл анх худалдаанд гараад 2-5 жил болчихсон сайн чанарын шинэ камерыг авч болж байна. Тэгээд дараа нь болохоор шинээр авах камертай чинь хамт ажиллах тоног төхөөрөмжүүд байгаа хэсэг тал дээр бас анхаарлаа хандуулаарай. Яагаад гэвэл мэдээж маш их мөнгө төлөөл нэг гоё камер аваад л те тэгжсэн чинь тэр камеранда хийх дуран шаардлагатай болно. Зарим дурангууд камернаасаа илүү үнэтэй байдаг. Бараг ихэнх сайн дурангууд камернаасаа илүү үнэтэй байдаг. Тэгэхээр тэр дуранд хөрөнгө оруулж чадах уу гэдгийг хараарай. Мөн дээрэс нь маш өндөр нэвтршилтэй маш сайн камераар хийсэн дүрс бичлэг зургууд том хэмжээний файлтай байдаг. Тэгэхээр тэр файлуудаа эдит хийх, монтажлах тийм програм бөгөөд хүрттэй сайн компьютер байгаа юм байхгүй бол мөн л тэнд бас мөнгө зарцуулж чадах уугүй юу гэдгээ бодож боловсруулах хэрэгтэй байх гэж бодож байна. Энэ бол жишээ нь нийт $3,500 камер дурангаар авсан бичлэгийг $2,900 компьютер дээр $300 програмаар эдит хийж засаад та үзэж байгаа нь. Харин энэ бол нийт $1,700 камер дурангаар авсан бичлэгийг $1,200 компьютер дээр сар бүрийн $19 subscriptionтай програмаар эдит хийж засаад та үзэж байна. Харин энэ бол $1,100 гар утсаар аваад гар утсан дээрээ засаж үнгүй програмаар эдит хийсэн бичлэгийг та үзэж байна. Зөвхөн сошиал нэтворкэд хэрэглэж байгаа бол саяын дүрс бичлэгүүдэд нэг тийм том ялгаа байхгүй. Магадгүй би байсан бол хамгийн хямд сонголтыг хийх байсан. Харин оронд нь хямд камер аваад эсвэл гар утсаа ашиглаад дээрээс нь гэрэлтүүлэг, микрофон гэх дагалдах хэрэгслүүд
агуулгыг ухаалаг шийдвэр байх болов гэж бодож байна. Гэхдээ энэ бол таны л мөнгө, та мөнгөө яахыг таал мэднэ. Тийм болохоор би ингээд бичлэг таалагдсан бол лайк дараарай. Хэрвээ миний сувг subscribe хийж амжааг бодвол subscribe хийгээрэй. Доор комент хэсэг санал хүсэлтээ үлдээгээрэй. Хэрвээ миний веб хуудас зочлохыг хүсвэл би description хэсэг линкийг оруулчихъя. Зочлоорой. За. Тэгээд баярлалаа, баяртай. Би ажиллаа хийлээ. Дараа уулзъя.